сайн байцгаана уу? Татвар төлөгч та 2020 оноос эргэжж эхэлсэн татварын багц суулийн дагуу татварын тайлангаа гаргахдаа цахим татварын системийг ашиглана. Үүний тулд та цахим татварын системд бүртгүүлэх, эрхийн тохиргоо хийх, байгууллагын хэрэгдэгч холбох үйлдлүүдийг урьдчилан хийх шаардлагатай. Энэ талаар өнөөдрийн цахим сургалтаа эхлье. Цахим татварын системийг бүртгүүлэхийн тулд та татвар төлөгчөөр бүртгүүлсэн хэсгээ шалгах шаардлагатай. Тэхийн тулд та татвар төлөгчийн бүртгэл шалгах цэсээс татвар төлөгч мөн хэсгээ тодруулна. А хэрвээ татвар төлөгч биш бол та татвар төлөгчөөр бүртгүүл гэсэн цэсээр орж тухайн бүгдлүүдийг бүгэлж татварын албанд илгээж татвар төлөгчөөр бүртгүүлэх ёстой. За ингээд татвар төлөгчөөр бүртгүүлсний дараа та цахим татварын системд бүртгүүлэх гэсэн товчоор дарж цахим татварын систем бүртгүүлэх дөрвөн талбарыг бүгэлж бүртгэх товчийг дарснаар танд бүртгэлтэй тэр цахим хаяг болон гар утсанд нууц өгчөө илгээхдэг болно. Энэ нууц өгөө ашиглан та цахим татварын систем лүү нэвтрэх боломжтой болно. За цахим татварын систем лүү нэвтрсний дараа таныг нууц өгөө солихыг системийн шаардна. Энэ тохиолдолд та 8 тэмдэгтээс дээш тэмдэгтээс бүрдсэн өөрийн одоо мартахгүй тэр нууц өгөө энэ системд хадгалж дараа тэр нууц өгөөрөө нөгөө системдээ нэвтрэх энэ боломжийг бүрдүүлж өгч байгаа. За ингээд систем нэвтрсний дараа хэрвээ та тухайн тайлан гаргах байгууллагын нэгтлэн гүйцэтгэх удирдлага бол байгууллага холбох зэсээр орж тухайн байгууллагыг цахим татварын системд бүртгэх ёстой. За үүний тулд та байгууллага холбох зэсээр дараад онгод таны одоогийн хэрэгжилж байгаа цахим татварын системдэр байх нэвтрэх нэр, хэрэглэгчийн нэр, нууц үг гэсэн энэ талбаруудыг гаргаж ирнэ. Энийг та одоогийн цахим татварын системдэр хэрэглэж байгаа тэр кодуудаараа бүглөөд тэгээд хадгалах тавчийг дарснаар дараа нь тэгэнгүүт та энэ хэрэглэгчийн эрхийг нэгтгэхийг зөвшөөрж байгаа гэсэн асуулт гарж ирнэ. Энийг хэрвээ зөвшөөрж байна гэвэл байгууллага цахим татварын системд бүртгэлээ гэсэн. Татвар төлөгч нар энэ байгууллагын эрхийг яаж холбох вэ? Хэрэглэгчийг яаж нэмэх вэ гэдэг асуудал гарч ирнэ. Тэгэхээр одоо байгууллага бүртгэсний дараа бид нар эрхийг нэмэх ёстой тийм үү? Эрхийг нэмэх гэдэг талбар дээр дарангууд таны одоо эрхийн мэдээлэл гэж гарна. Энэ мэдээлэл дээр тооцооны нэгтлээ юм уу, цалингийн нэгтлээ юм уу, аль эсвэл хөрөнгөний нэгтлээ юм уу гэдгийг тодорхойлно. Тайлбар хэсэг дээр өөр одоо дэлгэрэнгүй мэдээлэл та бүхэн бичих шаардлагатай бол тэр мэдээлэлээ бичээд системээс сонгогдох өгүүлбэрүүд гарч ирнэ. Тайлан илгээх юм уу, одоо өөр хэлбэл тооцоол харах юм уу гэсэн энэ сонголтуудаас системийн эрхийн тохиргоо хийгдэх гэдэг хэсэгт л татварын төр сонгож өгнө. За эрхээ нэмсний дараа өөрөөр хэлбэл энэ эрхээр ямар хүн орж энэ үйлдэлүүдийг хийх вэ гэдэг тэр хэрэглэгчээ нэмж өгөх шаардлагатай. За тэгэхээр хэрэглэгчийн регистрийн дугаарыг оруулаад хайх товчийг дарангууд тухайн хэрэглэгчтэй холбоотой мэдээллийг систем автоматар гаргаж өгдөг. За ингээд энэ бол ерөнхий нэгтлэнгийн үүрэг хүлээх бол ерөнхий нэгтлэн гэдэг товчийг чиглэн а өөр бусад нэгтлэнгууд байвал тий одоо тооцооны юм уу хөрөнгө юм уу цалингийн гэсэн нэгтлүүд байна гэж үзэх юм бол бусад гэдгийг дарангууд тэр хүний бас мөн ямар үйлдэлүүдийг хийх боломжтой вэ гэдгийг системийн сонголт хийх боломжтойгоор гарч ирнэ. За ингээд хадгалах тавч дарснаар та хэрэглэгчээ нэмнэ. Ингээд таны одоо хуулийн дагуу тайлангаа өгөх хүсэлтээ илгээх тий тооцоолдо хаарах хянах төлөлт их энэ бүх үйл ажиллагааг хэрэгжүүлэх талбар маань өнөөдөр бэлэн боллоо.